бүхэнд оройн амар амгалан алтхъя. Чухлыг шударгаар шуурхай өргөн нурайтай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. Энэ өдөр болж өнгөрсөн үйл явдлын мэдээлэлд анхаарлаа хандуулна. Ялтын баярын өдрийг тохиолдуулан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын байгууллагаас Эрдэнэт хотод 20-с дээш жил ажиллаж амьдарсан Оросын албаны улсын иргэдийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын байгууллагын нэрэмжит шагналаар шагнаж урамшууллаа. Мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Агуу эх орны дайнд тэртээ 73 жилийн өмнө 5 дугаар сарын 9-ний өдөр Оросын холбооны улс фашист Германыг ялж байсан түүхэн үйл явдал болж байсан. Тиймээс энэ өдрийг Оросын албаны улс болоод шууд болон шууд бус байдлаар дайнд оролцсон ард иргэд ялалтын баярын өдөр болгон тэмдэглэдэг билээ. Орхон аймгийн тухайд Оросын албаны улсын 200 гаруй иргэн ажиллаж амьдардаг найрсаг харилцаатай хот учраас ялалтын баярыг энэ сарын 9-ний өдөр ёслол төгөлдөр тэмдэглэн өнгөрүүлсэн. Энэ өдрийг тохиолдуулан Орхон аймагт ажиллаж амьдардаг Оросын албаны улсын зарим иргэдийн төлөөллийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нэрэмжит иргэний төлөө медаль болон хүндэт тэмдгээр шагнаж урамшууллаа. Ер нь саяхан 5 сарын 9-нд их ялалтын 73 жилийн ой болсон байгаа. Тэгээд Эрдэнэт хот Орхон аймаг маань бол угаасаа Монгол зөвлөлтийн барилгачдын гараар анхан бүтсэн одоо ч бас монголчууд тэр үеийн зөвлөлт холбоот улсын иргэдтэй хамтарч ажиллаж амьдарч байна. Тэгээд энэ баярыг тохиолдуулаад бид нар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шагналаар одоо нутаг буцах гэж байгаа. Дээрэс нь бол яг энэ нийгмийн салбарт ажиллаж ирсэн эмч багш нар зөвлөлтийн тухайн үеийн зөвлөлтийн мэргэжилтнүүд одоо бол хамтын нөхөрлөлийн орнууд шүү дээ. Хамтын нөхөрлөлийн орны мэргэжилтнүүдийг тэргүүлэгчдийн тогтоолоор шагнасан байгаа. Нэр бүхий 6 иргэнийг тэгээд Тэд Эрдэнэт хотод 20-с дээш жил эрүүл мэнд боловсролын салбарт ажиллаж амьдарч байгаа бөгөөд зодохгүй нутаг буцах гэж байгаа учраас нийгмийн салбарт оруулсан хувь нэмрийг нүнэлж ийхүү шагнаж байгаа. Тодорхойлбол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын иргэний төлөө медалаар 3 иргэн, хүндэт тэмдгээр 3 иргэн тус шагнуулж байна. Работать с монгольскими специалистами. Еще раз благодарим. Спасибо большое монгольскому руководству Охонского аймака за столь высокую оценку. Оросын албаны улсаас өргөдөж ирээд нэлээд олон жил ажиллаа. Тухайлбал энэ хүн 21 жил ажилласан гэж ярьж байна. Тэгээ энэ ажилласан хугацаанд өөрснийхөө хүч болцоог ашиглаж мэдлэг чадвараа дайчилж Монголын ард түмэнд бас эмнэлгийн тусалцаа үйлчлэгээ үзүүлэх талаар бид нас олцооныхаа хэрээр ажилласан. Энэ хөтөлбөрийн өмнө үнэлж өнөөдөр Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас биднийг хүндэтгэж ийм шагнал өгсөн явдалд би одоо хойшоо талархаж байна. За мөн энэ хүний гэр бүлийн хүн нь орос сургууль багш бас тэр хүн сая хүндэт үнэлэх жоохоор шагнаглаа хоёулаа гэр бүлээрээ. Одоо ингээд энэ улсууд бол Оросын албаны улсын тэр газраас ирсэн. Тэгээ одоо энэ хугацаа дуусаад буцах гэж байна гэж байна. Тэгээ ингээд Монголын ард түмэн төвнөө дотор Эрдэнэт хот Орхон аймгийн хөдөлмөрчдөд чин сэтгэлээсээ талархал илэрхийлье. Ажлын амжилт хүсье. Монгол орн бидний сайхан коллеж авч бидний анхаарал тавьж халамжтай байсан явдал бол бидний сэтгэл санаанд өрд хадгалагдах болно гэж. Эрдэнэт хотод зөвхөн 30 жил сууж амьдарч ажиллаж байна. Учираас ийм өндөр медаль авсан маш их талархаж байна. Бас өнөөдөр Оросын иргэд өндөр медаль өндөр одон авсан баяртай байна. Ягаад гэвэл эдгээр өөрийнхөө жилийнхөө 20 жил Эрдэнэтэд өгсөн, 20 жил энэ амьдарч зүтгэж байсан иргэдийн төлөө нэр чин сэтгэлээс зүтгэж байсан. Тэгээд эднэрийн Эдгээр иргэдийг ялалтын баярын өдөр шагнаж урамшуулах байсан хэдий ч 2 дугаар танд амьурагдсан иргэдийн дурсгалыг хүндэтгэх өдөр шагнаж урамшуулах нь зохимжгүй гэж үзэн ийхүү өнөөдөр шагналыг нь гардуулан өглөө. Дэлхийн хүн амын 80 шахам хувь нь ямар нэг хэмжээгээр татагдаа оролцож 110 сая гаруй хүн цэргийн албанд морцсон. Энэхүү дайнд 60 сая хүн өргөцсөний 20 саяын цэрэг, 40 сая нь энгийн иргэд байсан. Дэлхийн 2 дугаар дайны эхнээс дуусах хүртэл манай улс зөвлөлт холбоот улсыг тууштай дэмжиж зөвлөлтийн улаан аримд туслаж байсан. Монгол улсын зүгээс дэлхийн 2 дугаар дайнд зөвлөлт холбоот улсад нийтдээ
6 удаагийн тусламжийн цуваг илгээж тухайн үеийн ханшаар нийт 435 сая төгрөгийн өнө бүхий мал эд материалын зүр ба 300 орчим килограмм алтыг өгч улсаас тогтоосон үнээр фронтод зориулан 485 мянган морьд худалдаж 32500 гаруй шилдэг хүлгийг бэлгэлсэн байна. Шинжлэх ухаан технологийн их сургуулийн харьяа технологийн сургуулийн 2017-оос 2018 оны хичээлийн жилийн төгсөлт өнөөдөр боллоо. Төгсөлтийн баяраас бэлтгэсэн мэдээлэлд анхаарлаа хандуулна. Эрдэнийн баяр хүндэтгэл ёслолын үйл ажиллагаанд тус сургуулийн удирдах зөвлөлийн дарга эрдэнэт үйлдвэрийн удирдах альбан тушаалтнууд өргөнөөр оролцож төгсөгчдөд баяр хүргэлээ. Шилдэг сурагч боллоо. Тэгээд үнэхээр сайхан байна. Төгсөлтийн баяраараа ийм том хүндэтгэл шагналыг авч байгаад үнэхээр баяртай байна. Мэдээллийн технологийн 4 анги оюутан. Тэгээ өнөөдөр бас Монголын оюутны холбооны дээд шагнал манлайлагч оюутны шагнал авсан. Үнэхээр сэтгэл өндөр байна. Оюутны байгууллагын 4 жил ажилласан учраас энэ шагналыг авч байгаа үнэхээр баяртай. Би автоинженер мэргэжлэр одоо сургацаад төгсөж байна. Тэгээд нэгдүгээр курсаас энэ сургуулийн оюутны зөвлөлд ажиллаад 4 жил ажилласан байна. Тэгээд оюутнууд хэрэгтэй ажлуудыг зохион байгуулж явуулсан байна. Тэгэхээр Эрдэнэтийн ногооны дэргэд эрдмийн ногоо сөндөрүүлэхэд бол сургууль чанартай байх хэрэгтэй. Оюутан чанартай байх хэрэгтэй. Тэгээ чанар гэдэг үгийн доор бид бол хариуцлага, эрдэм мэдлэг, оюун ухаан, чадамжийг бол ойлгож байна. Тэгээд энэ Эрдэнэт хот, Эрдэнэт үйлдвэрийн ирээдүй бол манай Эрдэнэтийн хүүхдүүдээс шалтгаална. Эрдэнэтийн ирээдүй сайн сайхан өнгөтэй байхыг бол өнөөдөр хийж байгаа оюутны гарт бид шилжүүлж өгч байгаа гэж ойлгож. Уулуурхан салбарын ирээдүйн боловсон хүчнүүд амьдралын замд инхүү гарч төгсөлтийн баяраа энэдхөөр баяр гонигтай тэмдэглэн өнгөрүүлж байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үзэж та бүхэнд Булган аймгаас бэлтгэсэн мэдээллийг хүргэж байна. За Булган аймаг байгуулагдсны түүх 80 жилийн ойн баярын арга хэмжээ, за бэлтгэл ажлын хүрээнд, за Орхон аймгийн засаг даргын тамгын газар, мөн Эрдэнэт үйлдвэр компаниас за олон жилийн бат бэх хамтын ажиллагаагаа баттган, за санхүүгийн дэмжлэг тусалцааг үзүүлэхээр болсон байна. Анхдагч алдартны өлгийн нутаг Булган хангаан нутгийнхан энэ жил 80 жилийн ойтойгоо золгож байна. Түүхт 80 жилийн ойн баяраараа 80 бүтээлч ажил хийх төлөвлөгөө гарган ойн арга хэмжээнд зориулсан олон бүтээн байгуулалтууд хийгдэж байна. Иргэд олон нийтэд үйлчлэх ажил үйлчлэгээгээрээ салшгүй холбоотой Орхон аймаг Эрдэнэт хот Эрдэнэт үйлдвэрч мөн ойн арга хэмжээнд үүрэг оролцоотой ажиллаж байна гэдгийг холбогдох албаныхан онцолж байна. Тодорхойлбол цэнгэлдэх хүрээлэнгийн тогтчлт үндсэн засварын ажлыг Эрдэнэт үйлдвэр компани өөрийн 1 тэрбум төгрөгийн хөрөнгө оролтоор гүйцэтгэн ажиллаж Орхон аймгийн засаг даргын тамгын газраас ойн арга хэмжээний хүрээнд зохион байгуулагдах шагаан харваа тэмцээнд шаардлагатай 30 гаруй сая төгрөгийн дэмжлэгийг үзүүлж байгаа гэдгийг хэлсэн юм а. За ойн баярын арга хэмжээ тэмдэглэн өнгөрүүлэх одоо тэр өдрүүдэд бас манай Орхон аймгийн нутгийн зөвлөл, Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын тамгын газар бас санаа тавьж санаачлагтай оролцож байгаа. Манай баярын арга хэмжээний шагаан харвааны арга хэмжээг одоо бас санхүүжүүлж хамтарч ажиллая гэдгийг бидний хүсэлтийг хүлээж авсан. За мөн уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэр манай аймагт баяр наадмын арга хэмжээг зохион байгуулах, цэнгэлдэх хүрээлэнгийн засварын ажилд бас санхүүгийн дэмжлэг үзүүлэхээр одоо шийдвэрлэгдсэн байгаа нь бас булганчууд, Булган нутгийн одоо олон түмний бас сэтгэл санаанд нийцсэн тэдний баяр талархлыг хүлээсэн ийм сайхан арга хэмжээ болж байна. Тэгээд ойн баярыг тэмдэглэн өнгөрүүлэх нийт 80 бүтээлч ажлын хүрээнд нийтийн эзэмшлийн годамж талбайн гэрэлтүүлгийг нэмэгдүүлэхээр орон нутгийн 477 сая төгрөг, улсын төсвийн 477 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар хийгдэх ажлыг эхлүүлжээ. Эхний ээлжинд Булган сумын төвийн хэсгийн гэрэлтүүлгийг хийж гүйцэтгэж байна. За боловсролын салбартаа 4.1 тэрбум төгрөгөөр 640 хүүхдийн суудалтай 3 дугаар сургууль, сургуулийн өмнөх боловсролын 150 хүүхдийн ортой цэцэрлэгийг ашиглалтанд оруулсан нь тус аймгийн тулгамдсан гол асуудлыг шийдвэрлэж чадсан гэж үзэж байна. Булган аймгийн түүхт 80 жилийн ойтой давхцсан тус аймгийн цагдаагийн газрын 80 жилчмэн энэ онд тохиож байгаамаа. Ойг тохиолдуулан цагдаагийн газраас 80 арга хэмжээг төлөвлөсөн байна.
Булган аймгийн цагдаагийн газар нь анх Монгол улсын маршал өрлөг жанжин Чой Болсонгийн тушаалаар 1938 оны 5 дугаар сарын 15-ны өдөр 5 хүний бүрэлдэхүүнтэй үүсгэн байгуулагдаж байжээ. Өнөөдрийн хүртэлх хугацаанд 5-аас 150 хүний бүрэлдэхүүнтэй орчин үеийн цагдаагийн байгууллага болон бэхжидлээ түүхэн замналыг өнгөрүүлсэн юм а. Тус цагдаагийн газарт Монгол улсын баатар Жаданбий Нэхид анхны цагдаагаар ажиллаж байсан юм а. Мөн хамт олонны дундаас гавьяат хуульч, эрдэмтэн доктор, спорт урлагийн алдартнууд 20 гаруй хурандаа цолтнууд төрөн гарсан шилдэг хамт олон юм а. 36 онд Булган аймагт цагдын сэргийлэх анги гэж явах үед цагдаагаар орж ирсэн улсын баатар Нэхит гэж хүн байна. Тэр хүн 36 онд цэрэгт яваад улсын баатар болсон. Энэ цагдаагаас анх эхэлж одоо цагдаагаас эхэлж гарсан одоо анхны улсын баатар байна. Мөн энэ цагдаагаас гавьяат хуульч 3 төрсөн байдаг. За лавга гэж хүн байна. Гавьяат хуульч лавга, мөн гавьяат хуульч дорж холом гэж манай одоо орхон суманд хэсгийн төлөөлөгч байжгаад тэгээд одоо гавьяат болсон. За мөн одоо манай сайхан сум тэр үеийн одоо 3 сум хариуцж ирсэн долгор сүрэн гэж хүн байна. Долгор сүрэн гэдэг хүн одоо мөн гавьяат байна. За энэ цагдаагаас эрдэмтэн докторууд бас одоо 3-4 хүн одоо төрсэн байдаг. Одоо тэр үед чинь нэг гараараа бичнэ штэ. Бүх юмыг одоо мэдүүлэг юмнууд авахд бол дандаа л гараараа бичнэ. Тэрнээс биш одоо тайдал ингээд микрофон тавиад үгийг авчдаг ийм үл байхгүй байсан. Гэх мэт чинь ингээд хүндрэл бишэлтэй юмнууд байсан. Одоо бол сайхан болжээ л гэж ингэж бодож байгаа. Тэгээ энэ цагдаа чинь одоо хилтэс байжгаад цагдын сэргийлэх анги гэж байжгаад тэгээ сүүлд нь цагдын сэргийлэх хилтэс болоод тэгээ цагдаагийн хилтэс болоод тэгээ газар болсон юм шиг дээ. Ийм одоо бас хөгжид дэвчиж үнэхээр одоо юуны хувьд материалын баазын хувьд гэсэн хүн хүчний хувьд ч гэсэн одоо залуу боловсон хүчин их сайхан хангагдсан. Булган аймагт цагдаагийн байгууллага үүсэн байгуулагдсны 80 жилийн ойг угтан байгууллагын үйл ажиллагааг сайжруулах талаар шинэлэг санаа, арга барил, дэвшилтэд техник технологи нэвтрүүлэх, алба хаагчдын нийгмийн асуудал, ажиллах нөхцөл бололцоог дээшлүүлэх талаар тодорхой арга хэмжээ зохион байгуулах, иргэд олон нийтэд хамтран ажиллах, тэдний дэмжлэг тусалцааг авах, эдгэх санаачлагыг өрнүүлэх, байгууллага албан хаагчдын үйл ажиллагаа, ажлын ололт амжилт, үр дүнгийн талаар олон нийтэд сурчлах, алба хаагчдын сахилга ёс зүйн байдлыг дээшлүүлэхээр зорин Булганы цагдаа 80 бүтээлч ажил аяныг хэрэгжүүлэн ажиллаж байна. Үүний нэг нь цагдаагийн алба хаагчдын гэр бүлийн гишүүдийн уулзалт зөвлөгөөн, цагдаагийн газрын алба хаагчдын урлагийн баг наадмыг зохион байгуулсан. За энэ жил бол их онцлог жил бидний хувьд, манай хамт олонны хувьд. За Булган аймаг байгуулагчны 80 жилийн ой тохиож байгаа. За манай цагдаагийн байгууллага бас аймагтаа насчцоо. Энэ жил бас 80 жилийнхаа ойг тэмдэглэхээр олон ажил арга хэмжээ төлөвлөсөн. Одоо энэ арга хэмжээний хүрээнд цагдаагийн байгууллагад хувь заяагаа олбсон, сэтгэл зүрэхээ зориулсан үе үеийн ахмадууд, 3 үеийн уулзалтуудыг Улаанбаатар хот, Дархан, Эрдэнэт, Булган аймаг зохион байгуулж байна. За үндсэн үйл ажиллагааг эрчимжүүлэх, гэмт хэргийн илрүүлэлтийг сайжруулах, хэргийн сайжруулалтыг сайжруулах зорилгоор аймгийн прокурорын газартай хамтраад бүтээлч аян болзолт уралдаанд зарлаад үр дүнгийн тооцоод ажиллаж байна. За өнөөдөр бас одоо арга гэрийнхэнтэй уулзаж энэ төр төмнийхөө өмнө үлээсэн үүргээ нэр төртөө биелүүлж байгаа албаагчдынхаа амжилтыг одоо гаргахад гол түлхэц болж байгаа арга гэрийнхэнтэй уулзаж халуун ярнаа өрнүүл санаа бодлыг сонсож байна. Ийхүү аймаг орон нутгатайгаа чицүү гэж хэлж болох онцлогтой Булганы цагдаагийн газар нь түүхт 80 жилийн хүрээнд ажилчдын нийгмийн асуудал, ажиллах орчин нөхцөлийг сайжруулах, нийгмийн хэв журам, сайн сайхны төлөө бүхий л чиглэлд бүтээлч ажлуудыг хийсээр байгаамаа. Орхон аймгийн татрын хилцээс шилдэг татвар төлөгчдийн дунд усан поло тэмцээнийг зохион байгууллаа. Тэмцээнд 6 байгууллагын 40 гаруй тамирчин оролцсон бөгөөд жүрөөр компани тамирчид тэргүүлсэн байна.
Жил бүр зохиогддог татвар төлөгчдийн өдрүүдээр тухайн оны шилдэг татвар төлөгч байгууллагыг шалгаруулдаг уламжлалтай бол энэ жил арай өөр хэлбэрээр зохион байгуулж байна. Тодорхойлбол шилдэг татвар төлөгчдийг хамруулан спортын уралдаан тэмцээнийг зохион байгууллаа. Өнгөрсөн жилүүдэд сагсан бөмбөг гар бөмбөгийн тэмцээнийг зохиодог байсан бол энэ жил шилдэг татвар төлөгчдийн хөлөнд усан боолоо тэмцээнийг амжилттай зохион байгуулж дууслаа. Тэмцээнд 6 байгууллагын 40 орчим тамирчид оролцож хурд хүч авахаалсан байгаа сорьсон юм. Жил бүрийн 2-7 хоног татварын ерөнхий газраас маань татвар төлөгчийн өдрүүд гэж зохион байгуулдаг. За бид нар татвар төлөгчийн өдрүүдэд бүр бүрийн тэмцээн, бүр бүрийн сургалт зохион байгуулж явуулдаг байж байгаа. За өмнөх жилүүдэд бидний сагсан бөмбөг волейболын тэмцээнүүдийг маш их зохион байгуулдаг байсан. Энэ жил одоо бид нар шилдэг татвар төлөгчдийнхаа тийм ээ нэг татвар төлөгчдийнхаа дунд төлөөлөл болсон 6 багийг оролцуулаад усан боолоо тэмцээнийг эмчтэй хувьд зохион байгуулж байгаа. За усан боолоо тэмцээнд маань жүр өр хувьцаат компани, Оргил хувьцаат компани, Эрдэнэт улааны цахилгаан инстанц, за Эрдэнэт гүйцэс хувьцаат компани, ПК, за Эрд шүлж ургамал их гэсэн 6 компани бол энэ тэмцээнд маань оролцож одоо ахаалсан байгаа сорж байгаа. За дээрэс нь бид нар одоо хаан хүнс компани маань Эрдэнэт компани маань бол бас энэ ивент итгэж одоо өөрснийхөө хаан хүнс компани, Оргил, Simple гэдэг компаниуд маань одоо ивент итгэж өөрснийхөө одоо бүтээгдэхүүнийг бас энд маань очиж үзүүлнэ гэдэг юм танд ивент итгэж байгаа. Тус тэмцээнд оролцож байгаа багууд нь шилдэг татвар төлөгч байгууллагууд юм. За усан болоо тэмцээнд жөрөөр компани төрүүллээ. Тус компанийн хувьд 1998 онд байгуулагдсан бөгөөд шилдэг татвар төлөгчөөр 4 удаа шалгарч улсын төсөвт 2016-нд 1 тэрбум орчим төгрөг төлсөн амжилтаараа хөх дэвтрийн эзэн байгууллага болж ижээ. Харин 2 дугаар эринд ургамал их компани орсон. 1998 онд ашиглалтанд орсон тус компани 2004 онд болор тасд худалдааны төв, 2009 онд төгөл их дэлгүүр, 2011 онд орон сууцны төгөл гарден, гог гарден төслийг амжилттай хэрэгжүүлж байна. 2017 онд 106.7 сая төгрөгийн татварыг улсын болон орон нутгийн төсөвт төвлөрүүлжээ. 2003, 2008, 2015 оны шилдэг татвар төлөгч аж ахуйн нэгжээр шалгарч байсан юм. Харин усан болоо тэмцээний 3 дугаар байранд Оргил компани орсон. Тус компани 2006 онд үүсгэн байгуулагдсан бөгөөд 2017 онд Монгол улсын хууль тогтоомжийг хэрэгжүүлэн улс орны хөгжилд хувь нэмрээ оруулан 175.8 сая төгрөгийн татварыг төвлөрүүлжээ. 2018 оны 1-р улирлын байдлаар 66 сая төгрөгийн татварыг төлөөд байгаа юм. Тэглүү яг жил болгоо сагсан бөмбөг болвол гэсэн тэмцээнүүд зохион байгуулагдсан байсан бол энэ жил өөрчлөлтөө сонирхолтой байх үүднээс усын спортын усан поло тэмцээн зохион байгуулагдлаа. Манай байгууллагын зүгээс нийтдээ 6 оны бүрэлдэхүүнтэй оролцож амжилттай оролцож нэгдүгээр баригдсан байна. Тэмцээн маш зохион байгуулалтаа оролцогчдоо бүгдэнд нь дайлж цайлсан тийм бүгд арга хэмжээтэй тусгай шүүгчтэй, тусгай эмчтэй зохион байгуулалт маш өндөр явагдлаа гэж үзэж байна. Багууд ер нь бүгд яг хөө Эрдэнэтийн залуучууд болохоор бүгд л усын спортод ер нь бүгд л дөртөө бүгд аягүй сайн бүгд өрсөлдөгч байж чадлаа. Аягүй гал гарсан өрсөлдөөн байж чадлаа. Тус тэмцээнд оролцсон эрдцүүлж компанийн хувьд хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн хувцас үйлдвэрт шаардлагатай ожмол бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх зорилготойгоор анх 1991 оны 1-р сард байгуулагдсан. 2017 онд тус компани 4.3 тэрбум төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж 210.5 сая төгрөгийг татварын байгууллага төлсөн байна. Харин Эрдэнэтийн дулааны цахилгаан станцын хувьд 1987 онд байгуулагдсан бөгөөд сүүлийн 5 жилд 11.7 тэрбум төгрөгийн татварыг төлсөн байна. 2017 онд 2.6 тэрбум төгрөгийн татвар, за үүнээс 1.6 тэрбумыг улсын төсөвт 55.5 сая төгрөгийг Булган аймгийн төсөвт 914 сая төгрөгийг Орхон аймгийн татварын албанд төвлөрүүлсэн байна. Тус байгууллага сүүлийн 3 жил Орхон аймгийн шилдэг татвар төлөгч 2016 оны дүнгээр татварын ерөнхий газрын хүндэт өргөмжлөл хүртсэн. За мөн тэмцээнд оролцогч Эрдэнэт Фудс компани 2011 онд байгуулагдсан. Сүүлийн 5 жилд 622.5 сая төгрөгийн татвар төлсөн байна. Эдгээр байгууллагууд амжилттай оролцсон усан поло тэмцээн өндөрлөлөө. Тэмцээний ерөнхий ивент тэтгэгчээр хаан хүнс катеринг оролцсон бөгөөд бүтээгдэхүүн дээжээр дэмжин ажилласан. Манай телевизийн иргэдийн дээр нэвтрүүлэгт орон сууцх ороллын дундах авто зам эвдэрч гэмтэн жолоочид замын хөдөлгөөнд оролцоход хүндрэлтэй байгаа талаар олон санал хүсэлтүүдийг эрүүлж байсан. За үүний дагуу сэтгүүлч ганц олон мэдээлэл бэлтгэсэн байна. За энэ жилийн тухайд авто замын 400 хэсэгт 2000 гаруй метр квадрат нөхөөсний ажлыг 100 сая төгрөгөөр хийж гүйцэтгэх тооцоо судалгааг аймгийн засаг даргын тамгын газрын хотын зархичийн албанаас гаргасан байна.
Оргил цаг мэдээллийн хөтөлбөр чухал мэдээгээр үзэж олон та бүхэнд үргэлжлэн хүрч байна. За Орхон аймаг доторх хавц замын эвдрэл гэмтээ үүссэн нөхцөлийг тойрч гарах гэж жолооч нар хэрэндэл зүдэрч байгаа юм. Тиймээс авто замын ажлыг чанар зүүлж за одоо байгаа нөхийг хизээ бүглэх талаар тодруулахыг хүсэн манай телевизэд хандаад байгаа юм. Хуулийн дагуу хүрсэндэх температур 5-аас доошгүй градустай болсон тохиолдолд хүчилтийн ажлыг хийж гүйцэтгэх ёстой. За өнгөрсөн 7 хоногт хийсэн хэмжилтээр хүрсэндэх температур хасах градустай гарсан учраас яг одоогийн байдлаар хүчилт их боломжгүй байгаа юм. Тиймээс түр хугацаанд за үүссэн нөхгийг шороогоор бүглэх ажил хийж байна гэдгийг хот байгуулалт барилга захиалагчны албаны дарга хэлж байгаа юм. За өнгөрсөн 7 хоногт хотын захирагчийн албаны мэрэгжилтнүүд зав замын нөхөөсний ажил хэдий хэр хэмжээнд хийж гүйцэтгэх төсөв тооцоо байгааг судлан гаргасан байна. За энэгээр 3 хэсэгт нийтээ 2000 гаруй квадрат талбайг нөхөөсний ажил хийх шаардлагатай байгааг гаргасан байгаа юм. Үргэлжлүүлээд хотын захирагчийн албаны мэрэгжилтний яриаг хүргэж байна. За энэ жил нийт 400 орчим замын нөхөөсний Эрдэнэ хотын хэмжээнд хотын байр хооронд болон гэр орол бүх замууд орсон баг. Нөхөөсөнд 400 орчим нөхөөс хэмжсэн нийтдээ 2000 орчим метр квадрат. Томоохон эвдрэлтэй газруудад Динжбаг, Баянбулаг багийн зам, хотын төвөөс болохоор эмнэлэг орчим 3 дугаар микрийн уртлын аюулгүй тойрог. Хүнд 2018 онд орон нутгийн төсвийн хөрөнгөөр хийгдэх орон сууцны хорол доторх зам засварын ажлуудыг дэлгэрэнгүйгээр танилцуулъя. За 1-р микрийн тухайд барилгачдын талбайд харагдаж байна. За барилгачдын талбайгаас эх орны чөлөө хүртэлх зам засварны ажлууд бол хийгдэх нь. За бүсийн онцлог амжилтны төвөнд харагдж байна. Энд бол 1-р микр. За бүсийн онцлог амжилтны төвөөс эндээс энэ хүртэлх замын нөхөөсний ажил хийгдэнэ. За мөн бүсийн онцлогоо амжилтны төвийн яаралтай тусламжийн төвийн хүлээн авахын зам засварын ажил нөхөөсний ажил бол хийгдэнэ. За үргэлжлүүлээд хот доторх хэсгийн засварын ажлыг харуулъя. За энэ дээд одоо байгаа газар дээд зочид буудлаас доошоо уруудаад 100 айл худалдааны төв хүртэлх. За үргэлжлүүлээд 100 айлаас доошоо уур хажтын гудамж буюу за яг энэ хэсгэрх бол нөхөөсний ажил бол хийгдэнэ. Одоо бүхэн харж байгаа бол энд бол үйлчилгээний төв байна. Үйлчилгээний төвийг тойроод засварын ажил хийгдэнэ. За дээрэс нь 2 дугаар микр рүү ордог хэсэг сэлэнг зочид буудлын хэсэгт бол за бас засварын ажлууд хийгдэхээр төлөвлөгөөнд бол тусчээ. За дээрэс нь эмнэлгээс доошоо уруудаад за эндээс одоо 4 метрийн аюулгүй тойрог хүртэлх замын нөхөөсний ажлууд хийгдэнэ. За энэ хэсэг дээр бол жолоочдоос хамгийн их одоо нүхийхтэй автомашины эвдрэл гэмтэл их гарч байна гэдэг гомдол бол ирдэг. За үргэлжлүүлээд Орсын элчингээс доошоо за 6 дугаар микрийн аюулгүй тойрог хүртэлх хэсгийн нөхөөсний ажил хийгдэнэ. За эндээс эхлээд доошоогоо 6 дугаар микрийн аюулгүй тойрог энд байна. За энэ хүртэлх 3 дугаар микрийн аюулгүй тойрог бол бас яг эвдрэл гэмтэл их байна гэдэг асуудлыг тавьдаг газар байгаа. За тэгвэл яг энэ хэсгийн нөхөөсний ажил бол энэ 2018 онд багтаад буюу 5 дугаар сарын 15-ны өдрөөс эхлээд хийгдэх бол боломжтой болж байгаа юм байна. За мөн Эрдэнэ булганы 1001 зам буюу улсын чанартай авто замын нөхөөсний ажил хийгдэнэ. За энэ бол 6 дугаар микрийн одоо уртлын хэсгээс 6 дугаар микрийн аюулгүй тойрог хүртэлх. За эндээсээ дээшээ Эрдэнэ булганы автомас өксүүлээд одоо 6 дугаар микр, 7 дугаар микр хоёрын голын замын 3 дугаар микр хүртэл бол нөхөөсний ажлууд бол хийгдэх нэ. За мөн 5 дугаар микр урт булаг баг дотор бол нилээдгүй бас засварын ажлууд хийгдэхээр төлөвлөгөөнд туссан байна. За эндээс үргэлжлүүлээд бол их залуу багийн за ерөнхийдөө хороолын төв замууд бол бүгд засварын ажилд орж байна. За их залуу залгаа шандаар ертөнцийн зүгээр зүүн тишэх замууд бол нөхөөсний ажил хийгдэн. За харин эндээс хоош задгаа шанд болоод шанд багийн тухайд засварын ажил хийгдэх бол зураг төсөв бол гараагүй байна. За эндээс цаашаа доошоо уруудаад Аршаант багийн зам, за цаашаа Булаг баг, Наран баг, Цагаан чулууд багийн замууд бол энэ жилийн нөхөөс хийгдэх төлөвлөгөөнд бол туссан байна. Автозамын нөхөөсний ажлыг хийж гүйцэтгэхэд 70-80 хэмээн халуун асфальт орхиж шаардлагатай болдог. Манай аймгийн тухайд 3 асфальтны үйлдвэртэй ч хүчин чадлаасаа хамаарат түүхийд хүрэлцэхгүй хүлээгдэх байдал гарч замын ажил удаашрах тохиолдол гардаг. Замын нөхөөсний ажлыг хурд хугацаанд хийхийн тулд тендер сонгон шалгаруулахгүй 3 хэсэгт хуваан нөхүүлэхээр болсон байгаа юм. Гэтэл гол түүхийд асфальтны бэлэн байдлыг хангахгүй бол өмнөх жилүүдийн жишгээр цаг хугацаа хэмнэх боломжгүй болох эрсдэлж байгаа юм. За тэгээ аймгийн хэмжээнд болохоор 3 юуны асфальт үйлдвэрлэдэг газар компаниуд байдаг. Тэгээ нэг компанитай ямар ч үлзгээ тун наран гэсэн компанитай уулзаад манай холбогдох хүмүүс тэгээд иргэд тэр компани бол иргэд бэлэн байгаа юм байна. Энэ асфальтаас маш их шалтгаалдаг энэ замын ажлууд. За мөн бас хот орчуулах газраас бас аймгийн хэмжээнд одоо энэ эвдрэлтэй газруудыг төр одоо бас дахиж одоо цааш нь хагаруулахгүй тэгээд тухайн хэсгийг бас арчлах үүднээс бас нэг нектар дөндөртэй шороонууд бол асгаж байгаа. Хайргнууд.
тийм ажлууд хийж байна. За тэгээд яг өнөөдрийн бол өчтөрийн байдлаар цагуурийн мэдээлэл болохоор бас хөрсөн дээр бас тодорхой хэмжээний хүүтэн байна. Аман хасаг гарацтай учраас бас эргээд нөгөө асфальтаа дэвсгэхэд бас хэцүү. Асфальт маань өөрөө бас өндөр гарацтай байдаг учраас энэ нөгөө хөрсний юунаас хамаарат бас эргээд нөгөө чанар нь бас шалтгаалдаг учраас ийм ажлууд явагдаж байгаа. За тэгээд эргээд ингээд нөхцөл байдал энэ дулаараад нэлээсэн яг нэг ажил гүйцэтгэх технологи хором таарад ирэхээр бид нар бол орсон ажлаа яаралтай эхлүүлээ гэдэг мөн засаг дараагаас бас тодорхой өөргүүд өгсөн учраас энэ ажлын хүрээнд бид нар бас ажлуудаа яарчлуулах тал руу явж байгаа. Гэхдээ энэ нь одоо сардаа бараг Тиймээс цагаагаарын нөхцөл байдлаас хамааран зам нөхөх бэлтгэл ажлыг бүрэн хангасан гэдгийг холбогдох албаны хүн хэлж байна. Мөн зөвхөө салаад засварын ажилд явцалаа захиалагчийн хяналтыг чанартай тавьж дахин эвдрэх нүх үүсэх хэрэгслийг багасгахад анхаарч ажиллаж байгааг хэлж байна. Нөхөөснөөс гадна энэ жил Орхон аймагт 7-гийн А хороолын 991 м зам, Төмөг худалдааны төвийн урдлаас 7-р хороол хүртэлх замыг 4-г болгон өргөдгөх зэрэг ажил хийгдэх юм. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр сошиал ертөнцид болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг цахим мэдээгээр дамжуулан хүргэж байна. Хунтааж Харри, Меган Маркл нарын хурим 9 хоногийн дараа болно. Их Британий Хунтааж Харри болон Холливуудын нэрт жүжигчин Меган Маркл нар нь 5 дугаар сарын 19-нд Беркшир дахь Виндсорын цайз дотор байрладаг Гигэн Жоржийн сүмд хурмын яслаа хийхээр болжээ. Гигэн Жоржийн сүмд Английн хатан хаан түүний ах нагацах зэрэг хааны удмынхны өндөр зэрэглэлийн хурмын яслууд болж байсан түүхтэй. Хурмын бэлтгэл олон зочид. Хурмын яслал Беркшир дахь Виндсор хотоор сүйх тэрэгтэй аялал хийснээр эхлэн тэрээр албан ёсны болон төрийн яслын үйл ажиллагаанд хэрэглэгддэг Аскот Лендей сүйх тэргийг хурмын яслалд ашиглахаар болсон байна. Сүйх тэрэгтэй аяллаа дараа хурмын дөрвөгцөн 600 зочны хамт хүндэтгэлийн зоогоор нь хариу оройн 17 дугаар зууны хааны удмынхны эдлэн газар болох Frogmore House-д 200 зочны хамт баяраа үргэлжлүүлэн тэмдэглэнэ. Меган Марклийн аав Томас Маркл ээж Дория Рагланд нь 7 өдрийн өмнө Английн хатантай уулзаж хурмын яслалд оролцохоор хүрэлцэн ирэх юм. Меган Марклийн эцэг эх түүнийг 6 настай байхад салсан. Тэрээр миний хамгийн чухал аз жаргалтай үйл явдлыг хамт хуваалцах байгаад баяртай байна хэмээн мэдгдсэн байна. Английн хатан хааны нөхөр Эдинбург нь сүүлийн сар эрүүл мэндийн шалтгааны улмаас хааны удмын үйл ажиллагаанд харагдаагүй хэдиж энэ чухал ясалд оролцохоор болсон юм. Алдартнуудаас дурдвал Spice Girls самтлаг дуучин Элтон Джон, теннисний од Серена Вильямс, телевизийн од Милли Макинтош зэрэг олонний танил хүмүүс урагдсан байна. Сонирхолтой Кенсингтоны ордноос Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампыг хурмын ясалд оролцуулахгүй байх шийдвэрийг олон нийтэд зарлжээ. Түүнчлэн Хунтаажийн найзууд болох Барак Обама, Мишель Обама нарт ч хурмын урилга очоогүй байж. Хурмын яслыг Виндер зазын талбайгаас 1000 хүн шууд үзэх боломжтой бөгөөд Виндсор хотод хоолны сарвчнууд том дэрлэгцийг барьлуулж туг далбаагаар чимэглэх юм. Меган Марклыг хааны удмын үнэт эзлэл зүүн хэмээн таамаглаж байна. Диана Гүнч нас барахтаа өөрийн үнд тэдлүүдэд хүүхдүүдэд үлдээсэн байдаг. Кембрижийн гүнхийн ахаа Кэт Жослин үйл ажиллагаанд Английн хатан хааны үнд тэдлээс зүүж байжээ. Харин хурмын даашинзыг Английн дизайнер урлаж байгаа хэдиж тухайн өдөр олонний нүдэн дээр л олно. Дээд боловсрол эзэмшихэд хамгийн тоотой хотоор Их Британий нийслэл Лондон хот шалгарчээ. Дээд боловсролын шинжээчдийн боловсрол энэхүү жагсаалтыг өмнөх жилүүдэд Францын Парис болон Канадын Монреаль хот тэргүүлж байсан билээ. Хотуудыг тус хотод байрлах ихтэй сургуулиудын тоо, ажлын байрны хүртээмж, соёлын онцлог, амьдралын чанар зэрэг үзүүлэлтүүдээр шалгаруулсан байна. Лондон хотын ганц муу оноо авсан үзүүлэлт нь амьдралын үрдэг юм. Тус жагсаалтыг QS дээд боловсролын групп боловсруулдаг ба энэхүү жагсаалтаа 50,000 оюутнаас авсан судалгааны үр дүнд гаргасан юм. Харин амжиргааны хувьд Лондон хүний бие дүнтэй бөгөөд хүртээмжгүй хот байж Лондоны хувьд энэ дэлхийн шилдэг ихтэй сургуулиуд байрладагаас гадна оюутнууд олон төрлийн музей, театр, кино театр, зоогийн газар зэрэг соёл урлагийн төвүүдээр зочлох боломжтой. Үүнээс гадна Лондонд ажил олгогчтой холбогдож ажилтай болох өндөр боломжтой гэнэ. Их Британий нийслэл олон улсын хот юм. Энд дэлхийн өнцөг булан мөрөөс ирсэн олон төрлийн шашин шүтлэг, гарал үүсэлтэй хүмүүс ажиллаж амьдарч байдаг нь гадны оюутанд ганцаардах, гэрээ санах сэтгэл төрүүлэх нь бага байдаг гэж. Харин амжиргааны хувьд Лондон оюутан хүний хувьд үнэтэй бөгөөд хүртээмжгүй хот. Удаах байранд орсон Токио хот оюутнуудын хувьд хамгийн хүсэмжит хотоор мөн шалгарсан байна. Үүнд аюулгүй байдал, цэвэр орчин, амьдралын чанар зэрэг үзүүлэлтийг авч үзжээ. Токио болон Амстердамын араас оюутнуудын хамгийн хүсэмжит хотоор Канадын Торонто шалгарчээ. Австралийн Мельбурн оюутны шилдэг хотуудын 3 бичигдсэн бол Сидней 9-д бичигдсэн нь гадны оюутан эсвэлэг олон улсын зах зээлд Австралийн байр суурь улам томорч байг илтгэж байна. Тус жагсаалтын эхний 10-т Америкийн ганц ч хот багтаагүй бол холбооны бүгд найрамдах Герман улсын Берлин, Мюнхен зэрэг 2 ч хот
бичигдсэн байна. Сүүлийн хэдэн жил тус жагсаалтыг тэргүүлсэн Парис Инудад 5 бичигдсэн байна. Оюутны халаасанд хамгийн ээлтэй хотоор Унгарийн Будапешт, Малайзийн Куала Лумпур шалгарсан байна. 2018 оны оюутны шилдэг хотуудыг нэрлэж байна. 1-р Лондон, 2-р Токио, 3-р Мельбурн, 4-р Монреал, 5-р Парис, 6-д Мюнхен, 7-д Берлин, 8-д Цюрих, 9-д Сидней, 10-д Сөүл, 11-д Вен, 12-д Хонконг, 13-д Торонто, 14-д Бостон, 15-д Сингапур орсон байна. Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин 5 жилийн дараа анхудаа жилбэр Forbes сэтгүүлээс тодруулдаг дэлхийн хамгийн нөлөө бүхий хүмүүсийн жагсаалтын 2-т орсон байна. Тэрээр тэргүүлэх байр зураа бүгд найрамдах хятад ард улсын тэргүүн Ши Жинпинд алсан байна. Жагсаалтын 3-р Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп, түүний араас Германы канцлер Ангела Меркель болон Амазоны тэргүүн Джефф Безос нар орсон байна. Ши Жинпиний хувьд хятадын эдийн засгийн хурдацтай өсөлт болон бүгд найрамдах хятад ард улсын төрийн тэргүүний бүрэн эрхийг нэмэгдүүлэх тухай шийдвэрүүд нь уг жагсаалтын тэргүүнд бичигдэхэд нөлөөлсөн байна. Forbes сэтгүүл нийт 75 хүнийг нэрлэснээс 17 энэ жил анхудаа цус жагсаалтанд оржээ. Тухайлбал Сауди Арабын үе залгамжлагч Хунтаж Мохаммед Ибн Салман Аль Сауд 8-дугаарт бичигдсэн байна. Түүнчлэн Францын ерөнхийлөгч Эммануэль Макрон цус жагсаалтын 12-дугаарт орсон бол Еврокомиссийн тэргүүн Жан-Клод Юнкер 33-дугаарт багтсан байна. Владимир Путин цус жагсаалтыг 2013-аас 2016 тэргүүлсэн бол 2017 онд Forbes дэлхийн хамгийн нөлөө бүхий хүмүүсийг нэрлээгүй юм. Путин 4 дахь удаага ерөнхийлөгчийн тангараг өргөлөө. Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин 4 дахь удаага ерөнхийлөгчийн тангараг өргөлөө. Тангараг өргөх ёслол засгийн газрын элч төлөөлөгчид урлаг соёлын зүтгэлтнүүдээс гадна ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр ажилласан сайн дурын ажилчид нийгэмлэг хөдөлгөөний гишүүд зэргийг өрснараа энэ удаагийн ёслол онцлогтой болсон. Тангараг өргөх ёслолын ажиллагаа Кремлийн 3 дахин зэрэг болжээ. Энэ удаад ерөнхийлөгчийн цуваа байхгүй. Өмнө нь ерөнхийлөгч холбооны аюулгүй албаны хамгаалалт ор Кремльд автомашины цуваагаар хүрэлцэн ирсэж Владимир Путин Кремлийн 1-р корпус барилга ажлын өрөөнөөсөө тангараг өргөх ёслол болох танхим руу алхаж дараа нь автомашинаар хүрсэн юм. Тэрээр Георгиевский, Александровский, Андреевский танхимаар дамжин тангараг өргөх ёслолын танхимдэрж ерөнхийлөгч тангарага өргөжээ. Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин тангараг өргөх ёслолын үеэр сонгуулиар түүний төлөө санал өгч дэмцэн иргэдээ талархал илэрхийллээ. Эв нэгдэлтэй байж чадсан надад итгэл хүлээлгсэн Оросын ард иргэдээ чин сэтгэлээсээ талархаж байна. Дахин баярлаа гэж хэлмээр байна. Сонгуулиар намайг дэмжсэн Оросын албаны улсын иргэдээ баярлаа. Та бүхний дэмжлэг Орос улс хүчирхэг болж ард иргэд сайхан амьдрна гэсэн итгэл найдварыг төрүүлж яд хэмээн тэрээр онцолсон байна. Владимир Путин түүний амьдралын гол зорилго бол ард иргэд болон эх орныхоо төлөө ажиллах хэмээн ирэх 6 жил улсаа удирдах болсон нь маш том хариуцлага болохыг мэдэрч байгаагаа дурджээ. Тэрээр засгийн газар шаргуу ажиллаж цаг үетэйгээ алхаж тэргүүлэгч байх ёстой хэмээн онцолсон юм. Үзэгч та бүхэн энэ өдөр болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг чухлыг шударгаар шуурхай өргөнөөртэйгээр оргил цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүлээн авч үзлээ. Мэдээллийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний газраас ирүүлсэн хоногийн цаг агарын мэдээг хүлээн авч үзнэ үү баяртай.